Аа, магадгүй байх аа. Нэг багш магштай хариулж байгаа юм шиг хариулах юм байна. Аа, ерөөсөө дуулдаггүй шүү дээ. Ганбаатарын хонгор зул. Базарчаавын 9 заяа. Эрдэнэ хотын алтан гэрэл. Батбих наран гарав. Хишиг дэлгэр. Ан нэрийг хамтаар. Анууч. Үнэн л. Өвөр Монголоор цэцэлдэг чинь байрны доотлээ. Биш ээ, шинэ жилээр нөгөө найзуудын шинэ жилээр болохоор цэцэлсэн. Шулуун юм хэлсэн. 2 сард уу? 7 хоногийн өмнө үү? 10 14 өмнө үү? Үнэн баримжаагүй. Нэг 20 хоногийн өмнө засуулсан байхаа та. Засуулсан чинь жоохон сонин яачлаа гээд. За, нэг сар гарны өмнө л юм уу та. Тэгээ ерөнхийдөө бол яг манай эхнэр л өөрийнхөөрөө тэрэнд хэд үгүйсээ хүлээн зөвшөөрсөн л асуудал та. Ууралдаг нь уур хүрдэг. Гэхдээ одоо л ингээд тэрийг ингээ бага багаараа ойлгоод та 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 гэл. Хэрвээ цай чанвал заавал тэвэргэнэ. Хоол хийвэл заавал тэвэргэнэ. Бүр яг анхандаа бол тэр нь айгүй төвөгтэй санагддаг байсан л та. Одоо бүр дасцсан, ингээл цай тэвэрч л байна, хоол тэвэрч л байна. За, нэг үе үе байна байна. Нэг зарим үед дураараа зан гарах гэдэг юм уу. Хаяа нэг. Айгүй тийм нөгөө нэг түрэмгий зан тийм эгдүүтэй санагддаг. Хэвээ бүү мэд, хэвээ мэдэхгүй. Ингэсэн гэдэг чинь крем үү? За, тэрнийхээ нэрийг хэлье лээ. Авэны энэ тэр юм билүү? Биш үү? Биш үү? Бас таахан шиг үзээд байна. Ер нь бол нэг 3 4 юм байна. Гэхдээ ихэвчлэн яг тогтмол хэрэглэдэг нь болохоор Луна гэдэг брэнд. Луна гэсэн. Луна. Ёстой мэдэхгүй. Өө чи сая сүүлд юу гэлээ? За, тэрийг ёстой анзаарч байгаагүй. Бор те? Тийм, бор. Хонин бор нүдтэй шүү дээ. Бор хүрэн гэх юм уу? Бордоо. Хүрэндөө ер нь л бор. Нөгөө анх найрахтаа байнга хоол хийдэг гэсэн, одоо хоол хийхээ байсан. Хамгийн сүүлийн хүүхэд төрөх үе үед л хоол хийсэн баг. Нэлээ удаж байгаа. Тий. Догбуг л хийчихсэн. Өчигдөр. Сайн ярил тэдэн цагийн өмнө. Өчигдөр орой 10 үед бараг гэсэн. Шинэ жилээр. Тийм, би бас нэг яг ажлаа тараад шууд ирдэг л дээ, тийм. Аймар ядарсан үед нь хоол моол хийчихвэл тэгэл тэр нь бас тийм юм болов уу? 100% ч биш л дээ. Тэгэхдээ яг хуу шаардлагатай бол манай их дээр ер нь хүчээр цаг гаргачихдаг л та. Хажууд угаасаа нэг тийм зөв хүн байхаар нэг тийм цаанаасаа ингээд гоё тайван амгалан болчт юм байл нь шүү дээ. Худлаа үнэн урлагийн намайг тий ойлгож миний арыг дааж ард нь бат зогсдог. Одоо хайртай чамдаа маш их хайртай шүү гэж хэлмээр байна. Тэгээ одоо энэ 14 жилийн турш ингээ хэн хэндээ одоо юу гэдгийг хал балгүй гоё юу гэдэг юу гэж тайлбарлах мэдэхгүй. Ингээд айгүй гоё. Чамгүй бол угаасаа миний амьдрал нэг утга учиргүй. Хандаа маш их хайртай шүү. Үнсчихв те. Ээ, бэлэгтэй болчлоо. За, хайрт хандаа ингээд олон улсын мартын 8-ны мэндийг хүргье. Баярлалаа. Ямар гоё цэцэг вэ те. Яа, баярлалаа. За, ямар гоё цэцэг вэ, Базраа..